За ор ор. За сайн байна. Аа сайн сайн байна уу? Сайн сайн байна уу? За та хаан төгссөн блэ? А би бакалавр болохоор МОИС төгссөн. Магистраа болохоор Харвардд төгссөн. Мэргэжлээрээ. Тэгээд эх орондоо ирээд ихийг хөгжүүлэх гээд одоо ирсэн байж гэнэ үү? За манай залуучууд үнэхээр мундаг болчих чинь. Бидний залуу байхад ч одоо тэгэл энэ дэлхийн топ, моп сургуульд сурах, ер нь гадаадад сурна гэдэг чинь л өөрөө мөрөөдөл хэлсэн шүү дээ. Стан мундаг. Ийм сайхан залуучууд байхад манай эх орон хөгжин хөгжин. За боловсрал ойлгомжтой. За таны ажлын туршлага юу лээ? За Та ч юу хийж байгаа лээ одоо сүүлийн? Юу би ч одоо page admin шүү дээ. За би нэг хэлсэн. Хариу. Юу шүү хөө би page admin. Сүүлийн одоо хоёр сонгуул гэдэг чи одоо 8 жилийн хугацаанд л одоо PR маркетинг талдаа page admin хийж ин да. Тэр нь яг юу хийдэг гэсэн үг лээ? Оо юу их вүтээ? Тэгээ энийг ер нь хүмүүс ойлгохгүй юм л да одоо та гэхэд бол сүүлийн нэг жил порохоч солион билээ шүү дээ тий пэйсийнхаа. Тэгэд би бол одоо 100 мянгаас дээш дагагчтай 3 page байна. 250 мянгаас дээш дагагчтай 6 page байна. Ингээд одоо нийт 9 сайхан page ийг одоо ажиллуулж шүү дээ. Аа зүг зүг. Бас асар их мэдрэмж цаг зав байна тий. Зүг зүг. За ойлголоо баярлалаа. За сайн байна уу? Энэ юу миний CV яга. За яах вэ? Энд байгаа. За баярлалаа. Ой, таны ажлын туршлага чинь. А юу та миний ажлын туршлагыг ер нь бол унших юм бол нилээ их юм болно би цаг хугацааг орчуулт би зүгээр танд сайхан өөрөө товчлоод яриад өгчээ. Юу би ч ер нь бол хүүхэд байхын идэвхтэй сурагчдын зөвлөлөөс авахлаад оюутан болоод тий оюутны зөвлөл, оюутны холбоо тэгэл ер нь нам зээх гэл хуучнаар бол нам зээх одоогор бол нөгөө гурван үсгтэй Тэр нь юу лээ? а нөгөө ABC. Аа зүг. Тийм, тэрнээс л одоо миний одоо карьерийн эхлэл тавигдсан гэж хэлж болно. Ер нь бол би чинь тэгэл намын аппарат тий тэр намын системийн дагуу одоо эхнээс нь явсан л тийм хүн байгаа дам л да. Одоо бүр гишүүнээс нь эхлээ одоо ингээ миний карьер нэг иймэрхүү болцсон яваад байгаа юм тий. Аа за. Танд одоо тэгээд хувийн бизнес хийжсэн эсвэл хувийн хвшилтэд ажиллаж байсан туршлага байхгүй юу? А юу тийм юм бол байхгүй. А гэхдээ би бол хоёр тулаа хөөж хос хос хоцордог хүн биш байхгүй. Би ерөөс үнэнч тууштай. Тэгэл намдаа үнэнч бай тэ намын тэр систем аппаратанд л үнэнч яваад ирсэн одоо ийм хүн байгаа даа. Тийм штэ. За баярлалаа. Та бол бидний яг хайжсэн хүн болох юм байна. За маш их баярлалаа. Тэгээ хамтарч ажиллах таатай байх болно. За, ажиллаа авц. Ажил ямар вэ? Оо янз. Би ч одоо тэгээ хувийн амьдралаа хойш нь тавиал өдөр шөнөгүй зүтгэж ин да гэж мэд. Аргагүй, аргагүй. Залуу хүн ийм л ирч хүчтэй байх хэрэгтэй. За, одоо тэгэл хичээл сургууль орно. Одоо эн чин төгжрөл утаа гэл одоо ханиа том өгөл одоо ажил ундрах штэ. Одоо чамд ямар төлөвлөгөө байна? Харин тийм ээ. Надад одоо нэг бодсон маш том төлөвлөгөө бол байна. За, Юу би одоо мянган хүүхдийн зуслан барина гэж шийдсэн. цуслан Тийм. Юу нь бол та бодолтой бид нар ч одоо хүүхэд байхдаа зусланд явж исэн дурсамжаа л ярьж тэр дурсамжаар хөглөгдөж амьдардаг штэ. Тэгэхээр зуслан бол хүүхдүүдэд зайлшгүй хэрэгтэй байхгүй. яг цуслан ч хэрэгтэй нь хэрэгтэй л дээ. Тэгэхдээ одоо ажилд чинь чухлын дараалал явахгүй юу? Яг нь тийм л дээ. Гэхдээ ер нь ингэж л ирсэн штэ. Тийм биз дээ.